Хамгаас эрхэм хандгар хайртай хань бүх чулуунд чиний чаакаас гэсэн хүндэтгэл бэлгэлгээс нэг нь зориулан уламжлахаар залгаж байгаа. Хорвоод мэндэлсэн хүсгүй эрхэм баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг чамдаа гэсэн хүндэтгэл байна уу? За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үйлчилж байна уу? Оо, сайхан. За, шинэ он шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Бөхчулуун гэж хүмүүс үү та? Мөө мөө. За, танд өнөөдрийн онцгой сайхан өдрөөр урьдчилан хорвоод хүмүүн баяг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэнд хүргэе. За. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал удастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд өнөөдрийн энэ онцгой баярт өдөрт зориулсан баярын бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, мөн. За, тэгвэл би танд энэ сайхан сэтгэлийн цацлыг өргөн барья. Сайн байна уу? Миний амьдралын хамгийн эрхэм, хамгийн сайхан эр хүн минь ээ. Ямар азаар хорвоод миний хайрт мэндэлж бид хоёр учирсан юм бол оо. Өнөөдөр миний хайртыг төрүүлж зөв сайхан өсгөж хүмүүжүүлсэн ижээ аав хоёрын минь бас баярын өдөр юм аа. Та хоёртоо их баярлалаа гэж дамжуулж хэлье. Шинэ жилийн хамгийн анхны өдөр миний хайртыг мэндэлсэн өдөр тохиодог юм. Энэ сайхан өдөр миний хувьд амьдралын бахархал юм. Энэ жилийн өдөр энэ цагаас эхлэн бидний баяр баясгал, аз жаргал бүхэн өргөө гэрт минь хуран цуглаж баясан жаргадаг ерөөл юм аа. Төгс төгөлдрийн орчлонд тойрог заяа биднийг хөтлөн учруулсан тэнгэрийн шивнээ зүрхэнд минь цураажсан учирлын замд бид хоёрын нэгэн шинэ хуудас нээгдэж урагшлах хувь тавилан хамтдаа гэрэлтсэн. Хайр минь хажууд минь байхдаа дэлхий шиг дулаан хамтдаа өнгөрөөх өдөр бүхэн утгатай баяр жаргал бүхнийг мөр зэрэгцэн туулж зүрхний минь гүндэх түшиг минь чи минь билээ. Чамдаа маш их хайртай шүү. Энэ хорвоогийн дэлгэр дүүрэн бүхнийг чамтайгаа л хамтдаа бүтээе. Намайгаа хүндэлдэгт баярлалаа. Намайгаа ойлгодогт баярлалаа. Намайгаа хайрладагт баярлалаа. Эрүүл энх байж энэ орчлонгийн гэгээтэй гэрэлтэй сайн сайхан бүхнийг үзэж жаргаж амьдарнаа хоёулаа. Чамдаа маш их хайртай шүү. Чамайгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй, маш их хайртай. Чамдаа төрсөн өдрийн баярын мэнд шинэ он шинэ жилийн мэндийг хүргэе. Хүндэтгэсэн чиний Чакагаас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Хайртай эрхэм хандаа зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа, баярлалаа. Тийм байлаа. За, хайртай шүү. За. За, тэгэлгүй яах вэ. Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг тань танаас нь хүндэтгэн зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой та. За. За. Эрхэм сайхан амьдралын хангар сайхан бахархал дэлгэр дэгш дүүрэн сэтгэл. Энэ л хорвоогийн хүний дээд хийморь эр хүн чи минь энэ хорвоогийн хамгийн сайхан хань, хамгийн хангар амьдралын минь бахархал минь юм шүү. Чамдаа маш ихээр хайртай юм шүү. Зөрүүд хорвоог зөөлөл зөндөн удаан ханислаа. Зөөлөн анир дэвсэд зүүдэндэн күрдэл нэгдлээ. Зөв бүрүүгийн жимээр зүсээ ижилсүүлж алгалаа. Зөн совингоо утаалцаж зөвхөн хоёулаа л амьдралаа. Хань минь чи яасан түшиг бай. Намрын шувуудын чимээр насан зөөч хосол нандин сайхан үрсэн орчлонд хөдөлж уйсал. Найман зэвэн салхинаас вейсээ нөмөрлөн ижилтлээ. Нар зулсан талдан айлын дайтай дөхөнлөө. Хань минь чи яасан их түшиг вэ? Гомдол баяраа хуваалцан голоон дэвтээж амьдралаа. Голын домонд бүдэрсэн ч биесээ өөрж тэмцэлээ. Гоё чимэн хэлэлгүй ч үнэн ч хайраар гангарлаа. Голж болохгүй жаргалыг тэнцэн хувааж дэлгэрлээ. Хань минь чи яасан их түшиг вэ? Өвгдөөс өвсөн голомтон өнөр болгож өсөглөө. Үнэн мөнхийг хайж үдшээр хамт залбирлаа. Үеийн үед санах гэж нэгэн зүрхэн дуусчихлаа. Үүрд хамтдаа орших гэж нэгдмэл сүнстэй болчихлоо. Хань минь чи яасан хайр вэ? Омголон зангаан орхин гээч олдсон учирлаа нандиган чухалчилж үлдсэн амьдралдаа надад даатгасан ч үүрсэн ачаа надаас илүү. Үрийн эх нь ханиа магтсан үрсийнхээ төлөө өөрийгөө умардсан амьдрал гээч их далайд аливаа бүхнийг надад л гэж тамгаалсан хамаг л амьдралын хангар бахархал нандин хайр минь чи миний амьдралын бахархал. За тэгээд хайртай ханаас нь хүндэтгэн танд зориуллаа. Дурсамж дүүрэн гайхалтай сайхнаар баярлаарай. Танд болон таны гэр бүлд учран золгож байгаа угтахан урам дэлгэсэн амжилтаар дүүрэн байхын дүүрэн сайхан ерөөлөө өргөе. Сайхан баярлаарай. Баяртай. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн барьсан гэргийд нь болон гэр бүл өрсөлдөн гэгээлэг тансаг орчлонгийн тэгш тансаг жаргал бүхнийг ерөөн хүсье.